Монголчууд одоо энэ газар зүй хэл юунаас үл хамааран олон улсад оюуны бүтээгдэхүүнээ экспортлдог болох. Тэгээ энэ залуучуудын маш их юм гоё бүтээлч санаанууд байна шүү дээ. Мэдээллийн технологи, IT-гийн тэднийг дэмжих тухай байхгүй. За, ингээд яаж дэмжих вэ гэхээр зэрэг татварын хөнгөлөлтүүд байна. Хамгийн том хөнгөлөлт нь бол нөөт байдаг. Тэр нь хөнгөлөгдөөгүй. Орлогын татвар бас бол хөнгөлөгдсөн. Татварын хөнгөлөлт, татварын бус хөнгөлөлт. Түүнд орохын тулд ингээд бүртгүүлдэг. Татварын бус хөнгөлөлтүүд гэхээр яхаар одоо тэр салбараас цуглуулсан, төсөв цуглуулсан татварын 40%-ийг буцаагаад нэг тусгай данс руу, тэр данснаас шинэ санаануудыг дэмжих. Хоёрдугаарт нь жидүү сан, шинжлэх ухааны технологийн сан, хөдөлмөр эргэлтийн сан гээд гурван сангийн 5%-ийг энэ зорилгоор ашиглах ийм хуулийн заалттай. Тэгээ энэ хууль нь одоо 24 онд батлагдсан хууль одоо болтол хэрэгжихгүй. Хүчинтэй хууль хэрэгжиж өгдөггүй. Яагаад ялгаж бодож болохгүй байгаа сангийн яам? Яагаад жидүү сангаас 5% нь өгж болохгүй байгаа хүнс хөдөө хөнгө үйлдвэр яам? Яагаад шут сангаас 5% нь өгж болохгүй байгаа эдийн засгийн хөгжлийн яам? Яагаад хөдөлмөр эрхлэлийн сангаас 5% нь шилжүүлж болохгүй байгаа одоо нөгөө нийгмийн яам? Ингээд бүх яамдаас хүмүүс ирээд цахим яамныхан, салбарын яамныхаа өөрсдөө байлцаад аж ахуйн нэгжүүдийг гол нь бид нар бас урьж хилцлээ. Тэгэхээр энийг хурдан хэрэгжүүлэхгүй бол монголчууд тэр жил ийм юм хийх ёстой байна гэд хамгийн хурдан сэтгээд ойлгоод ярьж исэн. Нэг талаасаа хурдтай, а нөгөө талдаа их удаан, нөгөө ярьсан юм нь болохгүй ингээ бас олон жил болчлоо. Тэгтэл энэ хооронд бид нарыг ярьж эхлэхээс үед, ярьж байх үед ямар ч чимээгүй, төсөөлөлгүй байсан одоо манай энэ хажуу хон талын Төв Азийн улсууд чинь Монголын хажууд энэ IT-ийн жинхэнд явж малцсан байна. Нэг сангаас одоо тэр IT-г дэмжиж, аль нэг сангаас нь ингээд хөрөнгө гаргахаар манай тийм журман дээр энэ заалт байхгүй гэдэг. Гэтэл мэдээллийн технологи үйлдвэрлэлийн хуулийн дээр бол байгаа. Тэгэхээр тэр журман дээр, магадгүй төрийн тус сангуудын, тусгай сангуудын тухай хууль дээр нэмэлт өөрчлөлт гаргах уу? Эсвэл одоо хууль орчин байхад улс төрийн хүсэл зоригоо илэрхийлээд засгийн газрын төвшөнд шууд яаралт арга хэмжээ авах уу? Ийм хоёр зүйл байна. Тэгээ энэ дээр бол их хурлын гишүүдийн гарсан ажлын хэсэг байгаа. Байнгын орооны ажлын хэсэг байгаа. Тэр ажлын хэсэг дээр бид нар санал дүгнэлтээ нэгтгэн. Тэгээ ингээд хуулийн хэрэгчлэгийг шахаж шаардна л гэж бодож байна.